Та жирийн бичгийн цаас ашиглан хэвлдэг үү? Хэвлийн чанар болон принтер үргэлж тогтож байна уу? Харин та одоо ямар ч санаа зовох зүйлгүй боллоо. Яагад гэвэл Color Lock дэвшилт технологи бүхий дэлхийн брэнд HP цаас Монголд орж ирлээ. HP цаас нь хамгийн сайн, хамгийн чанартай хэвлэхэд зориулагдсан бүтээгдэхүүн. Дэлхийн 43 орнд алтан ёсоор худалдаалагддаг HP брэндийн цаас нь 100% нөхөн төвчлсөн оймодноос гаргадаг тул байгальд хор хөндлөлгүйгээр бүтээгдсэн цаас юм. Жирийн цаастай харьцуулахад хэвлэх болон хувилах төхөөрөмжийг хамгийн бага бохирдуулдаг тул таны болон танай байгууллагын хэвлэх, хувилах төхөөрөмжүүдийн эдлэгээг уртасгав. Дэвшилт технологи бүхий дэлхийн брэнд HP цаас Монголд Golden Ben.